Яг энэ өдрүүдэд Монголд ардчилсан хөдөлгөөн үсний 32 ардчлалын төлөө намууд их үсгэн байгуулагдсны 31 ер нь энэ ардчилсан төлөөх намууд нэгдэн нийлсний 21 жилийн ойгоод ийм өдрүүд болчихно. А ер нь 12 дугаар сарын өөр монголчуудын хувьд Монголын улс төр тэр тусмаа Монголын эрхчлөөний үзсэн гэж онцлог гэж боддог. 11 оноос толох юм бол 110 жилийн өмнө 12 дугаар сарын 29-нд үндэсний эрхчлөөний хувьсгал тусгаар тогтнолоо зарлан тунхаглаж ялээ. 90 оны 89 оны 12 сарын 10-нд анхны эрхчлөөний өдөр өгнөж жагсаал цуглаан хэрэгжилээ. 90 оны 4 сарын 7-нд ардчлалын анхны нам байгуулагдчихлээ. 2000 оны 12 сарын 6-нд 5 нам нэгдчихлээ. Дандаа 12 дугаар сард болж исэн байдаг. Тэгээ энэ удаа бид нар баярын өдрүүдээрээ бас өнгөрсөн үзэл санаа тээж гарчсан үзэл санааныхаа уулт амжилтыг дурдъя. Энэ болж байгаа тулгарч байгаа бэрхшээл, сорилт, энэс авч байгаа сургамжаа бас ярилцъя. Дахиад одоо энэ өдрүүдэд 2000 одоо энэ 21-р зууны эхэнд юу болж байна? Технологийн өөрчлөлт төвшил хөгжил гэж одоо бүх улс төр эдийн засаг нийгмийн бүх системийг өөрчилж байна. Энэ бас энэ нам болоод энэ үзэл санаанд хэрхэн яаж нөлөөлөх үзэл санаанд мэдээж хатуу байдгаараа байна. Энэ намын дотоод зөвхөн байгуулалт бүтцэдэг технологи хийж өөрчлөх юм гэдэг энэ хүрээнд ирээдүүлөө хандсан хилцүүлэг ярилцлагаар бид нэр эрдэмчлэгийн хурлаар энэ ардчилсан намын ойн арга хэмжээгээ эхлэе гэж бодож байгаа. Энэ хүрээнд бид нар тэгээд улаан ажлууд төлөвлөөд хийгээд явна.